Эр нөхрөө санан битгэрсэн эмэгтэй сэтгэлийн өвчлөл рүү явгүй гүнгийн дуу гэдэг ш тэ. Ингээд их тийм мэдрэмж нь ингээд Тий. мэдрэгдээд байгаа хэрнээсээ явж юм тэр нөгөө алтан сүхтэй юм хар буруу санаж байгаа. Энд чи бараг л кино зохиолох байхгүй юм. Тэгээд зарим нь үзэхэр амар оронгүй байдаг байхгүй. Клип шүү дээ. Тэг үзэг юмтай байх хэвээр, харах өнцгтэй, зураг авалтын тэр ур чадвар байх хэвээр, найруулгын ур чадвар харагдах хэвээр. Тийм байхгүй болохоор амар гөлий цаан санагд. Сэтгэл зүйч юм уу ингээд илэрхийлж байгаа юм шиг санагддаг болохоор би ингээд шинэ зэвээ дууснаар илүү сонсдог. Уг үндсэн нөгөө ардын дуугаа эвдсэн биш. Яг нэг гоё донжин тааруулсан. Он цагийнхаа хувьд те яг юм хэцүү цаг үе. Олон дуучид олон хувилбараар дуусан байгаа байхгүй. Аха. Бүү минь гэдэг үг юм байл нэг бүгд юм багтсан юм. Баатан маань дуучны эхний энэ дэр бол сүүл дээр яг хөгжмөн найруулга нь дээшээ өргөд өгч байгаа байхгүй. Аха. Яа, тэгэж яарсан байлгүй дээ, бас арайч те хогчин гэж амар бодож шин. Бас тех байлгүй дээ гэж. Одоо энэ дундаараа бол алтан сүх алирмаа хоёр чинь буцаж нийлээд сайхан амар жарга амар сайхандаа жаргачж байгаа шүү дээ. Тэнгүүд жаргаж дуулсан хувилбар нь бас байдаг. Дүр нь над гоё таалагддаг. Аха. Дүрийн дотор тэр хүчлэн